Ардчилсан нам засгийн газарт орох гэж байгаа гэсэн сүүлийн үеийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гарсан мэдээлэлд хариу тайлбар өгье. За нэгдүгээрт ардчилсан нам бол Монголын ард түмний улсын их хурлын сонгуульд өгсөн сонгуулийн дүнг бол хүндэтгэн хүлээн зөвшөөрдөг. Яг тэгвэл Монгол ардын нам дангаараа олон хулсан байгаа. Түүхэндээ бол хамтарсан тохиолдлууд олон байдаг. Гэхдээ энэ нь бол алинч олон хуулаагүй нөхцөлд 2004 онд хамтарсан засгийн газар байгуулж исэн. Дараагийн засгийн газруудын хувьд бол түүхэн нөхцөл байдал хийх үйл ажиллагаанаас шалтгаалж хамтарч исэн ийм зүйл байна. За яг одоогийн байдлаар бол ирэх барьж байгаа Монгол ардын намын зүгээс ямар нэгэн байдлаар манай намд бол хандаагүй. Тийм болохоор хэвлэл мэдээллийн хэрэгслээр гарч байгаа энэ мэдээнүүд бол бүгд ор үндэсгүй худлаа зүйлээ гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаар хамтарсан засгийн газар 2025 онд огцорсны дараагаар ардчилсан нам бол сөрөг хүчнийхээ байр суурин дээр үйл ажиллагаагаа явуулна гэдгээ ард түмэнд мэдгдсэн байгаа. Энэ байр суурин дээрээ бол байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр яваад байгаа энэ мэдээ сурчилгаа тэгээд их хурлын гишүүдээс аваад байгаа ярилцлагуудад бол бүрэн дүүрэн эцсийн хариуг өгж байна. Ардчилсан нам бол засгийн газарт орохгүй тийм саналж бас ирээгүй байгаа гэдгийг хэлэх ёстой гэж ингэж бодож байна.